За сайн болцгоно уу. За өглөөний минь төргийа. За ингээд одоо сайхан бөхчүүдийн одоо нэрэмжит барилдаанууд их болж юм л да. Өчигдөр гэтэл одоо Эрхэм Баяр аваргын маань нэрэмжит барилдаа боллоо. Сайхан барилдаан болж байна. За би нэг л хүний одоо барилдааныг, нэрэмжит барилдааныг энэ булганы засаг дарга удирдлагууд, за Монгол Өвхийн холбоо, за начны маань одоо төрөл төрөлсөд ах дүүс, амаатан садангууд бас одоо ингээд энэ нэрэмжит барилдааныг бас хийгээсэ гэж битүүхэн одоо дотроо бодож явдгийн. За энэ хүн бол одоо Монгол улсын өсгийдэр, өрнөн дэлгэрэх, улан нэмэх начин Эрдэнэлгийн Инкват гэдэг агсны маань одоо нэрэмжит барилдааныг бас хизээ нэгэн өдөр бас хийх байхаа гэж би боддtiin. Тэгээд 4 удаа одоо улсад тав давнаа гэдэг бол одоо хэр варгийн хүний хийгээд ээж гаргаад ах амжилт болоод биш. Улсын начин цолтой хүн улсын начин цолоо батлах гэж одоо ямар их хүч хөдөлмөр, тийм ээ, цаг хугацаа бас ордог үлээ. Тэгэхээр 4 удаа улсад одоо завсаргүй одоо тав давнаа гэдэг бол бас гайхалтай амжилт юм аа. Тэгээд би Инкват агсандаа зориулж бичижсэн шүлгээ. За нэг цөөхөн мөрийг ингээд уншия. Моготын цэнхэр хөндийдөө морьтой өссөн хүү Монгол бүхийн дэвжээнд тодорж гарсан домгоо. Мөнгө төлөөгүй цолоо 4 удаа баталсан мөнхөд дурсагт халдраа өөрөө тамгалж бүтээсэн мөнх ногоон дэвжээндээ чимгэн байлаа та Монгол бүхийн дүү нарта үлгэр болсон ачаан. Авзах хайрхан ууландаан араан даатгаж үлдээгээд 10 хэдтэй хүү аавараа хөтлүүлж ирээд анхал барилдаж эхэлсэн агуу домогт ачны мөрөн цаахан байжээ гэж ийм шүлэг одоо биччихлаа. Тэгээд начны маань нэрэмжит барилдаан одоо тун удахгүй болох байхаа гэж би бодож байгаа. Тэгээд Бурхан Тэнгэрээс одоо агуу домогт начин маань одоо хараал байж байгаа да. За ийм байна. Тэгээд